Өнөөгийн аяллын цаг Америкийн Нэгдсэн Улсын Нью-Йорк хотод байрлах эрх чөлөөний хөшөөний дэргэдээс мэндчилж байна. Үу яасан? Үй сайн уу? Үй Баясаа. Та юу хийж байгаа юм? За миний дүү энд сурж байна уу? Үгүй дүүрээ чи түргэн зөөж байгаа шүү дээ. Баясаа жинхэнэ сурж боловсрох насан дээр цаг алдаж чи энд ажил хийж байхад нутагтаа очиж жинхэнэ боловсрол эзэмшиж босс болно заа юу? Үнэн үү хаа? Явъя. Yes. Америк, Австрали, Солонгос, Орос, Япон, Хятад зэрэг өндөр хөгжилтэй орнуудад магистр, докторын зэрэг хамгаалсан эрдэмтэн профессорууд нь Харвард болон Стэнфордын их сургуулийн сургалтын агуулгаар хичээл заадаг анхны их сургууль. Олон улсын стандарт шаардлагыг хангасан тэргүүлэх их сургууль төслийг хэрэгжүүлэгч анхны их сургууль. Монголын үндэсний их сургууль хос дипломтой төгсөх мянган CEO үндэсний хөтөлбөрөөр зарлалаа. Оюутнууд сурч байх хугацаанд гарааны компани байгуулж ажиллах боломжтойгоос гадна гадаадад мэргэжлээрээ ажиллах боломжтой боллоо. Мүйс брэндээр оюунаа гоёцгооё. Мүйс брэндээр оюунаа гоёцгооё.